Гадаа хүрээд. Энэ cover болохоо. Бидний нийслэл болоод. Би бүр хэдэн өдрийн өмнөөс яг энэ өдрийг тэгээ маргаашиг хүлээгээд өнөөдөр бүр үнэхээр урт өдөр байлаа гэдэг. Яа, ясаа оройхон боллоосоо гэдэг. Тэгээ хурдан маргааш боллоосоо гэдэг. Ядж хаад ингээд нэг тийм бүр тэгж хүлээх чинь ойлгомжтой шүү дээ. Яа цаг өнгөрөхөйтэй хөөрхөө. Тэгээ бүр. Гэтэ амар гоё ажилласан. Гэтэ та нарт л гэж хэлгээд ингээд хүүхээ таарна гэдэг бол тоглоом биш байна. Битээ энийг хийгээд ил гэж хэлмээр байна. Зөв ингээд би бусад зүйлийн нэрээ зөвхөн ингээд яг хүүхэд харах гэдэг дээр л ярьж байгаа шүү за. Зүгээр ингээд. Өөрөө хүүхэдгүй хүн чинь те дүүгээ хүртэл ингэж те өсгөөгүй хүн чинь зүгээр ингээд тэг гадаад өгчтэй. За яг үндэ ингээд гадаад нь вэ Монгол нь хамаагүй л те зүгээр хүүхэдэл хүүхэд. Тэгээд яг ингээд тэр чинь ингээд нэг тийм тэг хүний хөөрих гэж ялахгүй өөрийнх юм шиг хайрлна. Тэгээд те нэг тийм ойлгоод тэрнтэйгээ ойлголцоод нэг тийм тэгээд тоглож моглоно гэдэг. Уул нь өглөө ингээд айтайхан бодоод гарсах гэсэн ч одоо ингээд нэг тийм амар фан ашигла харагдчихээн. Ингээд нэг тийм халтайсан нөгөө нэг арилж морилаад. Айгуу хөөрхөн цэцэг авсан байгаа. Жохон гүчлээ. Нөө цагаан сар маань те миний хувьд бол хуучраг байгаа болохоор дээлийн өмсчихсэн байгаа. Энд ч одоо миний явж хийж байгаа анхны залгууд учраас. Висаа ингээд нэг болонд очсон хөөрхөн ингээд бүтэн ингээд дээлээ танарт харуулмаар санагдаад уцаа тавьсан мэт чинь нэг охин ирсэн. Би бүргэж аваад өгнө юу гэд. Тийм яа. Тэгэл за тийгээд гэсэн чи бүр ингээ өнцөгөөс намайг дарж өгөө. Яа би бүр баярлаад ичээ. Бантад нэс. Гэтэ 20 минут юу яцсан байна? Хоошлцсан байна. Тэгэхээр уул нь би бүхгүй байж болох байсан байна. Тэгээд энд байгаа тэгээ ийшээ тийшээ явахаар бол ёо эрт захиалах хэрэгтэй. Нөө тасалбараа. Тэгээд энэ ч нөгөө нэг урны галт эрг нь бас тусдаа захиална шүү дээ. Ёо тэгсэн чинь сая ингээд ороод харсан чинь 65 90 болсон байл яах вэ? Яа бүр яаж эрт захиалсан юм. Бүр хит дахь өссөн юм бэ? За тийм болохоор эрт захиалах хэрэгтэй. Гэхдээ яг нөгөө чиглэлээсээ тэгээд бас нөгөө хэр холоосоо хамаараад угаасаа ер нь л үнтэй л байдаг юм байл л дээ. Автаа ирсэн чинь. Миний охин дээлээ өмссөн ямар хөрх харагдаж байна. Гоё наа. Насыг зөөж буцаар байгаа шумуудад хайртай. Өрөөдлөвч орчлон дүлтэн гэж надад хайртай. Өдрөөс өдөр толцсоор байгаа авда би хайртай. За ирчихсэн буучсан тэгээд ямар ч ясан одоо уулзахын хүлээгээ биж байна. Цаг агаар бүрээсээ үнэхээр гоё болчихжээ. Ингээд Германы өвөл дуусчихсан. Тэгээ ямар ч тач хэсэгтээ ингээд Германы өвлийг үзэхгүй гэж бодохоор ингээд амар баяртай байна. Мэдгүй нэг тийм амар нэг тийм хүйтэн тэгээд тэр нь ингээд амар асуудалтай санагдсан. Тэгээд одоо ингээд нэг тийм дулаараад нар гараад ингээд нэг тийм ээгээд тэр тусмаа ингээд нэг уршаага нүүцэн болохоор ингээд өдөр болгоно нэг тийм гоё цаг агаартай байгаа болохоор ингээд сэтгэл санаанд хүртэл ингээд маш их нөлөөтэй байгаа. Тийм. Тэгээд ер нь бол нэг цаг агаар тэгээ бас ингээд хүмүүсийн хүрээлэл хүндчээ ерөөсөө ингээд айгуу чухал байд юм байна штэ. Тэгээ байдаг гэдгийг мэддэг ч гэсэн бас тэ ингэтлээ чухал байдаг гэдгийг ч бас хараахан ойлгоогүй л явсан байна.
янзын л юм. Одоо энд чинь гэхдээ одоо нэг зүгээр нэг лифтэн цай олох гэж бас ядаргаатай юм аа. Төрөл төрлийн цэцэгтэй жинстэй бүх төрлийг л яадаг. Зөв энгийн нь хаана вэ гэж. Яа, зүгээр нүдэд хэргэлчихье гэж. Юу? Энэ нэр ямар гоё цэцэг вэ? Харин тий. Хөргөн хөтөлсөн гэсэн юм шүү. Өстө мэдрэмжтэй юм аа хөөе. Дахианы махлаа гэж. Тэгээ хамгийн сонирхолтой нь За бид дэлгүүр хийсээ явж байна. Тэгсэн чи зураг авахсан. Нөгөө ажилт нь ингээд амар стресстэй байсан юм шиг байна. Өнөөдөр түүний таг өгдөг. Тавсан бололтой. Тэгээд үнэхээр нэг тийм амар халтурны цаашаа тэгэж зураг авсан. Халтур энийг харих гэжсэн юм уу? тийм юм биш. Тийм. Найз охиноо баярлалаа яараа гэсэн. Тэгэж яриадтэй. Тэгээд энэ хүний гарын хоолыг гэдэг өдөржөнгөө сүлдээ цагаа сайхан байлоо. Гаргаж хайдаа тий. Би нэг ингээд бүслэгэндээ ингээд нэг бүс зүүсэн чинь нөгөө тийм дээшлээ. Цээжин дээр ирэл тогтлоо. Сайхан байна. So, dann hätte ich gern einmal 9,95. Тэний ойрхон бол бид амбалтууд болгоноор ирмээл. Жоо Бөмбөрүүлээд явчих. Ich weiß nicht. яваалаа. Маань яг 9 сар гэж 6 сар болсон юм. Манай хоёр Монгол уцаа гэсэн чи бэ зүгээр яг эндээс нь дараа болж үлдсэн. Эмэгтэй ямар том болд юм бэ? Тэг би Тийм ч. Хөрчөө. зүгээр сайхан бүлээх байна. Хамгийн дуртай дугаатай. Гэсэн тэр нэг хата сонсч байна. Чи сайхан дугаатай ярьчаад ирэх. Одоо нутаг ус сонсноо хоёлаа. Өвөр хангаа би хоёр хэстэй ахгүй. Одоо чи хідэн 3-4 литрийн том байгаа шүү дээ. Тэг ганаа эдэн гэсэн гэж Чи эдэн л гэсэн байж байгаа. би итгээд хийсээ. Итгээд хийсэн. Ямар гоё яригдтий бэ. Дараа нь сайхан хүн шиг хоол идмээрээ энийг үзчих юм ээ. Энэ бүр үнэхээр гоё юмтай салаад болсон байна. Би бүр гэрээ хийж юм шүү. Чи бүр ерөөсөө сурч ганч орсон шүү дээ. Нэр юм. Дэрэг хэрэгтэй юм шүү. Аа, нэг чигээр. Тэгэл ерөөсөө тэг хийх болгондоо л 10-аас оноог нөгөөлөл явах хэрэгтэй. Тэгээд одоо нөгөө тэгээд тэрнийг яаж ингэж tajуулах вэ? Одоо яг яах вэ? Тийм тэгэл тэг оноо дээр амруулаад чигээл те. Уул тусалтаа сайн хараал. Тэгээд манай хүн чинь амталтгүй гэж байгаа.
Юу шүү тэгэл гарт орсон. Яа тэгээд ямар хогцсон нэг хачаа юм шиг. Яа одоо. Аруус нэгтэй 8 даваатай байх гэж байна шүү дээ. Окей. Ихтэй хүмүүс өөрөхгүй. Ингээд ишүүний нэг юм байна. Бид нар зүгээр гонёрсон шүү. Ихтэй хүмүүс болохгүй. За одоо ганцхан албаг тэг ширэн дээр идэх. Хамаагүй. Юу тийм амар сайн хийж байгаа. Яа, бүр 2 жиг нөө. Нацар гоё юм байна. Яа, ингээд бидний тэ золголт сайн болтууд өргөжж байна. Монгол бас хүмүүс нөгөө нэг Яа. Тийм нэг жаа. яг тэгж байгаа л гэж бодчих юм. Тэгж гэдэг л та. За тэгцгээе. Монгол хүмүүстэй адилхан амьдарч байгаа шүү. Ялгаа байхгүй шүү. Ялгаахгүй. Бид Мартик шинтэй хамттай хавсарж байна. Доо муу нэг зохин гэж юм. Ууцтай. Гоймос. Тавглаад ирсэн чи яваад хэллээ. Нохооных нь нэмч үү? Тий. Гурван зинараа юм бэ? Нанаа гэдэг шүү дээ. Гурван их. Бийлж массажлуулах би баг ороод массажлсаар агаал гэрчсэн. Өчтөр орой нэрээ 0 орчоод сайхан аврагыг яасан чи юм гэсэн байна шүү дээ. Өөр штэ. Өчтөр нам юм л шүү дээ. Толгой тавиал нөө штэ. Ямар ч асуудал байхгүй. Хэлбэл сайхан аврагыг хав харахгүй. Тэгэл дөө онц юм уу. Би ч өстэй амар харин тэр тал дээрээс амар бүр насарчдээ штэ. Би ч бас нэг тийм дуртай юм амар мэддэггүй хүн бас. Түүнийгээ олж явна гэж. Бүх юм л тань. Тань нэг юм дургуй юм хүрээлээ. тань тийм ээ. Тэгээ бас нөгөө нэг энэ хөтөлбөрөөр яг нэг нөгөө өөрөө явж байгаа юм байна гэсэн. Хин ч гэсэн өлмөргүй хийх ойлгосон. Одоо ингээд нөгөө хилээс хичнээн сайжруулах гэдэг эрдэм байгууллагууд нөгөө хилний курсныг нь бодлого тийм байгаа айлууд тийм. Тэрсээ тийм хандлагатай байх авшаа. За тэгээд надад гэр зураа сурах гэл тэгэнгүүт эн чинь надад ингээд өдөрт 10 минут зарцуулахгүй шүү дээ тэр хүмүүс чинь. За ингээд чи юунд дуртай, чи юу яадгийн чи ингээд хідүү дүүтэй ч юм ч юм уу. Ямар ч тийм яриа ингээд хов хүний зүгээс сонирхогчгүй тийм сонирхогчгүй. Тэгвэл тийм хүмүүс чинь ингээд амьдралаар амьдарч байгаа юм. Тэнгүүд юу яагаад ятхнаа Уг нь бодготой болохоор хүмүүс бол нөгөө гэр бүлийнхэндээ харилцаад хүүхдүүдтэй ч гэсэн яриад ингээд хэлээ сайжруулна л гэж бодоод харин бүр ингээд дотор нь ороод гэж бодож байгаа байхгүй. Тэнгүүд ингээд ямар ч тийм байхгүй. Тэгээд би сая юу ярих вэ? Нэг тэгээд үеийнхэнтэйгээ ингээд одоо нөгөө сайн дурын ажил энэ төр гэх юм бол би ингээд арай боломжтой гэж хараад байгаа байхгүй. Тэгээд бас нөгөө өөрөө хийж үзээг болохоор бас тэрнээс суултаад ингээд мэдгүй байгаа л
сайн дурын ажил одоо ингээд шууд ингээд нийгэм рүү гараад ирэх юм бол чинь үеийнхэнтэйгээ дундаа ороод тэнгууд ядаж дуртай дургуугаа мэдлцээд тэгээ ингээд нэг юм хамтдаа яг ингээд хэлхийг нь өсөх байх гэж үзсэн. Тэгэл бид чинь яг ингээд гэрт ажиллангууд яг үнэхээр өдөр тутмын ашигладаг гэсэн 10-аас зэвсэг өгөх байхгүй. Чи ингээд тийш тавиад цэвэрлээ. Тоосоо суруулчих чи ингээд юугаа шалаа угаачих. Өөч ингээд манай охинтой тоглож ингээд яг нэг тийм тодорхой л яг юмнууд алийг хоолой идэхгүй тэгэл бодоо тусч юм жаа. Тэгтэл одоо Монголд байгаа хүмүүс ойлгуулахлаа ч гэсэн тэгж ойлгохгүй. Бараг л одоо баг дэлхийн топ гэсэдүүд ярьдаг юм шиг л ухааны юм яваадыг байнга орой болгон ярьж байгаа юм шиг. Үнэхээр юм сайжирч байгаа юм шиг. Гоё ярьж шít. Би баг влог ч юм шүү. Энэ 101 дэх дугаар уу? Энэ тийм лээ. Итгэхгүй. Ямар нэгтэй вэ? Болсон шүү хөө. Мэртэ. Ий чамаар влогч тоо. Сайн хэлсэн. Ингээ өөрийгөө ингээ хөөрхөн бичээ. Ингээ зураг байна. Аим хөөрхөн. Өглөө нэртэн босхгүй л тийм. Тий баг 5 тусам байна. Цаанд уугаад тогтоохон цаанд уугаад хөдөлгөл. 7:46 байсан. 7:40 бол за яах вэ бас нэг 7 гэд гэрээс гарчихад бол 7 гэдэг суухад 7.8 18 суухад. Гэтэ чи энэ ярьж байгаа юу ч юм бүр амар хөөрхөн биш дээ их үе. Тийм үү? Багш болчих уу? Багш болчих уу? Бүр ингэж тарах уу? Би ингэ царай биш юм шүү. Эн чинь тийм олон дардаг тэр яа. Бүр Дөрөвтэй юм байна. Окей. Тэгвэл нэг дарж. Таны энэ өдөр бүрэн байж. Бүрэн. Тэр тал дээр бол ямар ч асуудал байхгүй. Бах мас тоглолцсон юм биш үү? Баггүй. Хиттэй байсан. Нэр би тоглоно шүү. За бүр 9. Бараг даалдуулах гэж. Тий. Би юу санахгүй байна. Гана. Багшаа ирээрээ. Би тэр таны тусламж хэрэгтэй. Тааши яах юм? Энд Тэр палыг юм дарах юм. би харуулчлаа. Бэхүү. Одоо би Энэ өгсөн гэхдээ миний мод угаас хүчтэй. би ч хүчтэй. Ядч одоо тгий сууж ах хэрэгтэй. Модыг минь мартаарай. Ингийн мод. Тэ яах вэ? Тэгээд бэхүү. Бэхүү. Эрчтэй юу 10 л та. 11. Хайрхан тоглоод байхгүй. За яах вэ? Би анханасаа л хэлсэж би том дуураагүй зү. Эндээс нэг шинэ үзэр авах юм ганцаараа тоглоод сайж гэж юм. Тэгээ тийшээ буцаж ирд юм уу? Хаяа ингээд асуух юм байвал залгаж асуучаал. Ямарч одоо дарааллаа сэргээсэн тэгэхээр төрдөө асуухгүй болох ба.
Энэ удаагийн аялал амралт зугаалга үнэхээр сайхан байлаа. Одоо тэгээд өглөө нь босоод явна гэсэн чи бүр үлдчихгүй. Гэрээ марцсан гэсэрхтэр би нэр ер нь ажиллаж байгаа болов тий. Бүх юм марцсан. Сайхан 2 хоног байлаа. Ер нь марсаа бас арчлаа. Хамгийн гол нь би ганагсаа бас тэр ирч үчиг үргээр их авсан. Гэ хамгийн гол нь тэрийг өөртөө илэрхийлсэн байгаа л да. Гэтэ бас ингэ бичлэгэн дээрээ хийлээд өөртөө бас хадгалж үлдвэ гээд нөхөр арсаа арчлаа. Гээр бараг л нэг хүн бараг л 2 хүн. Тэгтэл чамаагаар төрж явах гэж чинь одоо. Хөө нэрээ ястаа. За бид хоёр бүр ингээл автобусандаа суугаад тэгэл нөгөө автобус чинь бүр ингээл бас зогсоол дээр зогсоол бас нэлээд удлаа. Тэгээ ирсэн чинь бүр ингээд эцээгээсээ төрүүлээд ирсэн байх үед бид хоёр бүр ямар хурдан юм бэ? Яашны хэрэг болоо тий. Харин тэглээ бүр бид хоёр бүр яа амжлаа. Зөв эцээгээ үлийг зогсож юм асуу. Одоо тэр ирчих. За айлээ. Баяртай. За ирсэнд баярлалаа. Ирсэнд баярлалаа ёо. Яасан гоё байваа. Би хэлээд таарч шүн зүүдлэх байхаа. Харин тийм ээ ястан. Шинж амьдлах хийжээ гэсэн чинь шинж амьдлах гана баяр бол. Яа. Гана баярлаа ёо. Ямар ч байсан. Одоо машхараа зовлоо. Гэтэ бас толгож байгаа. Тийм. Тэгээ нөгөө уул нь зүгээр энгийн гал дээр мэрэгч юм бол бас хөөрхөн удаад байдсан шүү дээ. Яац. Өнөөдөр одоо манай ажил их нөө яа гэх нөө тэгээд би бүр ингээл амар юм үзэлээд байсан. Жономс ч ирсэн шүү дээ. Шүү дээ. Бүр болсон ба шүү дээ. Амар хурдан. Энэ ер нь л угаасаа нөгөө цаг 30 яг өрсөн. Тэгээд энэ 30 минут байж гад тэгээд дараагийнх руугаа дамжиж суугаа. Энэ л стори байлаа. За. Уучсан байгаа. Энэ уршилсан байсан баг таа. Одоо хөдөө хэлчихэж байгаа байхгүй. Тэгээд уул нь энд бол би бүр 30 гаруй минут хүлээж чад тэгээд явах байсан. Оо яаж цаашаагаа яваад юм авчиж юм уу тийшээ ягаад тийшээ тийм болог өмчлөн гээд бодог юм тий. Next 12 nach Tübingen Hauptbahnhof. Nächste Station Stuttgart Bad Cannstatt. Хажаашгүй. Өнөөдөр бас хацдаг төш.
Liebe Fahrgäste, herzlich willkommen in unserem Zug. Оо бүр Wir wünschen Ihnen намайг eine гарах гэсэн чинь angenehme бэлгээ өгөөд тэгээ бүр нөгөө цоч хоёр марцсан байлээ. Гэтэ нөгөө нэг ингээд огт ерөөсөө тийм юм бодоогүй ч бэлэг өгсөн чинь би бүр үнэхээр нэр нь л яг ингээд нэг тийм 10 жил найзалж байгаа найзандаа ирээд тэгээ буцаж байгаа юм шиг л санагдлаа. Танарт би юуг нь харуулах уу? Би одоо тэр шоколадыг гэхдээ би хайрлаад идэж чадахгүй хаа яана. Яг тэгж бодож байгаа. Би зүг ингээд багтаа байгаа. За. Надад ингээд өдрийн дунд бэлдэж өгөөд явуулсан. Ингээд харуулах. Ингээд cheesecake хийгээд тэгээд алин Nächste байна. Station, Stuttgart, Bad Cannstatt. Bitte achten Sie auf die Höhe und den Abstand zwischen Zug und Bahnsteigkante. Ингээд Ausstieg rechts. ингээд царай л гаргадуулна. Өөрөө хийсэн байхгүй. Тэгээд ирсэн өдрөө надад үзүүлэхээр нүү ямар гоё юм бэ гэж хаттай заяа бүр. Тэгэл ямар гоё юм бэ? Намайг авахаар ингээд өгч явууллаа гэдэг. Тэгээд юм байна. Хадаа. Тэгээд юм бүр юм байна. Дөнгөж танилцж байгаа хүндээ тэ ийм их сэтгэл гаргах гэж байх уу? Би энэ дээрээ тийм л юм ойлгосон шүү дээ. Энэ дээрээ л би яг нэг тиймэрхүү юм ойлгосон. Хүний газар бол хүний газар юм байна. Тэгээд яг их нэг тийм энэ явдлаас амар гоё боллоо. Яг Монгол буцчаад ирсэн юм шиг санагдлаа. Бүр тэр хэмжээнд. Тэгээд надад хадаа маш өгсөн. Ямар сандаа за ямар ч хэлсэн те яасан масаа юм байна те. Их юм бацаа. Би зүгээр хайчээ гэж бодсохгүй. Тэгээд Монгол руу 9 сард очиж байгаа. Тэгээд 9 сараас зүгээр ингээд арьс марсан дээр анхаарай гээд. Тэгсэн хөө байсан байлээ. Одоо бүгдээ хагас жил байгаа юм байлээ. Энэ бүр надад энэ Монгол юм байхгүй байхгүй юу? Next train. In this moment. Жижиг деталууд нь бүр чанартай. Ерөөсөө ингэ нэг тийм юу яахгүй. Хоёрын хооронд биш цаа. Моолтой зүгээр ингэ хүн дугдуумаа гэхэд өөртөө ч үлээдээ ингэ амжирах хэрэгтэй л байт юм байна. Би гац тийм юм байсан. Тэгээд Германд цагаан сарын бэлгээрээ Монгол хүнээс бүгд ийм авсан байх нь шүү дээ. Янзын харагдсан шүү дээ. Тэгээд нөгөө цаашаа автобусаар явах учраас эндээс алхаж байгаа хөрхөө. Өчтөр өстой гоё наран гэртэй байсан. Өнөөдөр жоохон мөрхөгдөл байна шүү дээ. Монголд ч явахад өсгөлт цаас орсон сурагтай байсан. За яачаарай. Одоо нэг гэрлүүг очиж юм бол нэг ямар ч тач 5 мав хамрагтай
дэлгүр мэлгүр харахгүй юм чи. Авах юм байгаа болов гэж бодвол энэ. Тэгээд бас нөгөө нэг ер нь одоо нөгөө нэг энд бас энэ хөтөлбөрөөр ирсэн хүүхдүүд ч юм уу аль л ингээд дөнгөж ирээд байж байгаа хүмүүс ч юм уу тиймэрхүү хүмүүс байх юм бол ингээд бас тэр амьдардаг газар монголчууд байхгүй ч юм уу тиймэрхүү бас юу байгаа штэ. Тэгэнгүүт ингээд бас намайг чи ингээд яаж монголчуудтай уулзаад байгаа юм бэ? Тэгэнгүүт ингээд бүр тэ очоод бүр хонж өнжөөд тэгээд ингээд байгаа юм бэ гэж бодож байвал. Зур ингээд амар ирэл хайгуулж байгаарай л гэж хэлэх гэсэн юм байна. Тэгээд ингээд тийм уйдаа суугаад байхгүйгээр ер нь ингээд аль болохоор өөрийгөө идэвхжүүлэх гээд яг уу гэхдээ нэг хувь хүн нь тэгээд нэг тухтай бүсийг үсгээд тэгээд яг гарахыг хүсгүй гэж болно шүү дээ. Заавал өнгөл хүн болгон гарч орох ёстой биш. Тэгээд хэрвээ нөгөө нэг гарч ормоор байгаа ч гэсэн яаж гарч орохоо мэдэхгүй байгаад байгаа бол жоохон ирэл хайгуул хийгээд идэвхтэй байгаад тэгэнгүүт одоо жишээлбэл ингээд нэг одоо нэг газар амьдардаг хоёр хүн байгаа. Гэхдээ ингээд ингээд хин нэг нь над руу бичнэ гэж хүлээхгүйгээр хин нэг нь лөө бичээрэй гэж хэлмээр байна. Уусаа тэгэл чамаг яг тэнд байгаа хинч мэдэхгүй байхад чинь чи ядаж ингээд хин нэгэндээ би энд байгаа шүү гэдгээ ядаж ингээд хэлчихэд тэгээд тэрнийхэн дараа ингээд яг нэг ингээд чамтай буцаад холбогдох ч юм уу. Тэгээд уулзаж үзээд тэнгүүтээ 2 дахь удаага ингээд уулзах хэсгээ шийдэх ч юм уу. Тэр бол ингээд дараагийн асуудал шүү дээ. Эхний удаад ингээд нэг хайж бинийг олоод таарах уулзах гэдэг чинь чухал болохоор жоохон ирэл хайгуул хийгээд тэгээ нэг тийм жоохон буулттай байгаарэ гэж хэлэх юм уу. Тэгэхгүй энэ дэрснээс хойш бас нэг тийм их юм анзаарсан шүү дээ. Ингээд тэгээ над руу л бичнэ гэдэг хандлага. Хин чам руу бичих юм бэ? Ингээд яг чамаг тэнд байгааг хинч мэдэхгүй шүү дээ. Яг ингээд найз нөхөд ингээд таньдаг хүн чинь байгааг чинь мэдвэл тэр чинь өөр шүү дээ. Тэнгүүд ингээд чиний танихгүй монгол хүн чамаг тэнд амьдарч байгааг мэдэх боломжгүй шүү дээ. Ер нь боломжтой байсан ч гэсэн чи тэгээд ингээд төрүүлээд харилцааг эхлүүлэх нь ингээд нэг тийм амар доошоо ороод байгаа зүйл биш үү гэж хэлэх гэсэн юм аа. Хоёр монгол эмэгтэй сургаггүй алга болсон гэсэн мэдээлэл гараад байна. Тэгвэл нэг эмэгтэйг нь олсон тухай Герман улсын элчин сайдын яамнаас мэдээлээд байна. Харин нөгөө эмэгтэйг нь тус улсын цагдаад мэдэгдээд 90 сурвалжилж байгаа юм байна. За Герман улсын Зинделбеген хотод амьдарч байсан Тэгэх монгол эмэгтэй сургаггүй алга болоод 14 хонж байна. За тухайн хотын цагдаагийн газарт Герман дахь Монгол улсын элчин сайдын яамныхан мэдэгдэжээ. За ингээд иргэнийг эрен хайж байгааг за Герман дахь Монгол улсын элчин сайдын яамнаас мэдээлж байна. Айгүй царилэг авчихсан бороод өрсөлдлээ. Миний хардаг охин цэцгэн дуртай байхгүй юу? Тэгээд хоос очиж чадахгүй. Супермаркетээс юм цэцэг авсан. Автобуснаас буусан. Дахиад цогондоо сууя. Гэсэн чинь бороо орж байна. Цэцэг байхгүй. Юу болсон бэ гэхээр автобусанд явжсэн чинь нэг 80 гарan ямар ч гэсэн нэлээд хөгшин Герман эмээ явжсэн байхгүй. Тэгээд бид хоёр ер нь хамт суугаад явсан. Тэгэд тэр эмээ буухаар нь би. Тэгэд тэр эмээг харчаад би бодсон. Нөө бид ер нь яриа өрнөсөн тэр эмээ надтай. Тэгээд ингээд миний цэцгийг ер нь анзаарсан байхгүй. Тэгэл би цэцгэн дуртай юм байна да. За энэ хүндийн цэцгийг өгчээ дөө гэж бодоод. Тэгэд бодчихсон учраас тэгээд би өгчихсөн. Би яг ингээд нэг бодсон юм а биелүүлж чиж яхаа санаа мартдаг. Тэгээд тэр цэцгийг өгсөн чинь хамгийн хачиргалтай байсан зүйл юм бол тэр юм байна. Тэр хариу юм бол уус ингээд ерөөс төсөөлөхгүй байгаа шүү дээ. Тэсэн чинь ингээд урдаас цэцэг буухтан цэцэг өгсөн чинь үнэхээр амар гайхсан үнэ цай. Тэгээд хоёр болж байгаа мó гэж болж байгаа гэл.
Тэгээд юу яла? Цэцгээ хүнд бэлгэлжлээ. Нөгөө суснаас ирсэн баа. Дараагийн хавцгүй. Гэрэл хажуудах буудлын дээр 3 минут юм байна. Залхуу хүрээд нойр хүрчдээс. Завчаад тэгмэдаа гэж. Гэн хөөхтэй гэнээр хараа. Өчтөр бид хоёр энийг захгүй тэгээд бүр ямар хөөх юм бэ? Энийг тест яа дижамар мацсан чинь хийх юм шүү дээ. Энийг хөөх амстай юм байна. Надад энэ таалагдсан. Кэнэрээ. Энэ ганаагүй. Би бол нөгөө нэг за түр үдэж явахдаа жигнэмтэй эдэ гэж бодож байгаа юм. Тэгээд дараад ирсэн чинь юм байна. Зэвэр өөрийнхөө судал дээр ирсэн. Би ч ер нь яг энэ дэс сууд юм дөө. Уцч нэг өвтө оллоо. Бич гэрийнхээ үдэнд нэрлээ. Зя тэгээд амартаж энэ бичлэгийг үзсэн баярлалаа. Энэ бичлэг бол ингээд миний дахин нэгэн өөр шинэ хайцтай болоод тэгээд түн дээрээ зочилж байгаа бичлэг ахална. Гэтэ ер нь өмнөний влогуудаас ингээд нэг тийм өөр амьсгалтай тэгээд өөр бичлэг болох байх гэж бодож байна. Тэгээд миний очиж уулзсан тэр охин маань ч гэсэн нэг тийм тэгээд би нөгөө нэг яг одоо л уулзч үзэж байгаа болохоор би яг уулзч үзснийхээ дараа ингээд яг бүрэн сэтгэлээ хэлье. Тэгээд миний бодлоор бол ямартай ч ингээд цааш ер нь нэлээд удаан найзлна гэж харж байгаа найз маань байгаа. Тийм. Яана. Эмэр борж мурал байж дэнс. Би одоо усанд орох хэвээр юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Гэтэ яг одоо бол яг өглөө орч болно л гэж бодогдож байна. За ямар ч 5 өдөр л бас нэлээд удаан л өнгөрөх шиг боллоо. Нөгөө нэг хүлээгээд исэн болохоор. Тэгээд нэг бодож байгаа юм. Тэгээд ажилландаа гэж. Амралтын өдрийн दिन дээр тэгээд ажиллана. За. 신비члэг хуучин яриа нөгөөх нь шиндүр суучин үнээр басар би дахин нэг бүтэл бидрийн түүх дахин нэг нүдийг дурсан болов хамстаа бүгдийг үгүй Усе хосод сазаа уурж уутаад цугач юм бэндэ багтабасан өхө шатаачгүй юм ихтэй бафи Онэрэ нөгөө цасочин явна чучин юплин Сари цалин чин посын уу одоо хаантай нормдоо юу гатаю кандадо катадо Нэг корсет зүүцэн чи өөртөө уцаа ихсэн чи хөрлөөгөө гараа ээж болдог бай. Оол нэг өөрчлөлөд амар байдаг аахгүй юу? Гэтэ хүмүүс заримдаа ингэ бэлмэл өмссөн ингэ гэдэг да. Бэл өмсөх юм гоё. Жоо дээлтэй болохоор олны анхаарал гэж жоохон татчихлаа.
Юуртай. Тэлээгээд болонд очицгаасахгүй гэж.